хүндэт түншүүдээ шинэ оны мэндийг хүргье. Он өндөрлөгт хүрч байна. Гэхдээ бид нар тоог харах биш, яг зогсоод өнгөрсөн ч юу болоод өнгөрөө гэдгээ бодоод өгнөх хэрэгтэй байна. Өнгөрсөн жил жинхэнэ байлаа, бодит байлаа. Бидэнд өсөлт хөгжил, шинэ ойлголт, туршлагын хайрлаа. Хамгийн гол нь бид нар зогсолтгүй урагшилсаар байлаа. Энэ жил бидний эрч хүч. Энэ жилийн хугацаанд 74 хүн Marine Health компанитай аялалд гарсан. Тэр хүмүүс азтай байсандаа биш, харин цааш үргэлжлүүлэхийг сонгосон байна. Замаасаа хазаах боломжтой байсан ч үргэлжлүүлсээр байсан. 3 түнш машин бэлгэнд авлаа. 1 түнш байр бэлгэнд авлаа. Энэ бол бонусын тухай биш ээ. Урт замыг туулахад заавал амжилтанд хүрдэг юм а гэдгийг харуулж байна. Зарим хүмүүс захирал бол гайхалтай орлогын түвшинд хүрлээ. Зарим хүмүүс шин цолд хүрээд би үүнээс илүүхийг чадах юм байна гэдгийг ойлголоо. Нийтдээ сая сая доллар гэд харж болох ч үүний цаана бодит хүмүүс баг байгаа шүү дээ. Жилийн хугацаанд 2000 гаруй түнш урагш сайхан алхам хийлээ. Том жижиг алхам байх нь хамаагүй. Хамгийн гол нь урагш алхам хийж чадлаа. Бид нэр жилийн хугацаанд 20 гаруй удаа томоохон сайхан арга хэмжээнүүдээр цугласан байна. Мянган мянган хүн өөр өөр хотууд, өөр өөр түүхүүд, хамгийн гол нь та би ганцаараа биш юм байна гэдэг мэдрэмжийг авлаа. Энэ жил бид нэр юуг ойлгосон бэ гэхээр бизнес гэдэг чинь төгс мөчүүдийг цуглуулга биш юм байна. Бид нэр юу хийхээ мэдэхгүй байсан ч бид нэр урагшилж л байх юм бол бизнес бүрддэг юм байна. Бид нэр өөртөө илүү итгэлтэй болж байна. Бид нэр амжилтыг бүтээгээд явж байна. 26 онд утга учир илүү их байх болтугай. Өөртөө бага эргэлзэж илүү итгэлтэйгээр урагшаа алхах болтугай. Эргэн тойронд бидний баг үргэлж байх болтугай. Бид нартай хамт энэ аялалд явж байгаа та нартай баярлалаа. Шинэ амжилтын төлөө шинэ оны мэндийг хүргье. Эрхэм хүндэт түншүүд. Marine Health-ийн гэр бүлийнхэн та нар минь сайн байцгаана уу? Та бүхэндээ шинэ оны мэндийг хүргье. 2025 он бидний хувьд үнэхээр гайхалтай амжилтын жил боллоо. Бид нэр зөв замыг сонгосон гэдгийг батлан харуулж байна. Эрч хүчтэй, мөрөөдлөө биелүүлсэн, нэгдмэл баг болсон юм сайхан жил байлаа. Та бид нар 2025 онд юу хийж бүтээснийг эргээ санацгаая бүгдээрээ. Бидэнд хийсэн бахархах маш олон зүйл байна. Манай компани 4 түнш өөрсдийн машиныг шинээр авсан байна. 20,000 долларын машиныг бэлгэнд авсан байна. Бас 6 захирал маань өөрсдийнхөө амжилтыг баталж шин бонусыг хүлээн авсан байна. Бид нэр бие биендээ илүү ойрхон боллоо. Улс даяар 17 томоохон арга хэмжээ зохион байгуулагдаж 7000 гаруй түнш цугласан байна. Компани зүрх сэтгэлийг бадраасан ийм сайхан арга хэмжээнүүд болжээ. Үүнээс гадна Кыргызстан улсад аяллаа хитвч аяны хүрээнд 100 гаруй түнш мөрөөдлийн аялалдаа явж Marine Health-тай хамтаар анх удаа дэлхийн ертөнцтэй танилцаж шинэ дурсамжууд бүтээлээ. Үүнээс гадна бид нар шилдэг борлуулалт болсон гайхалтай бүтээгдэхүүнүүдийг та бүхэндээ танилцуулсан. За эрч хүч энерги нэмэх Kinko баланс. Үүнээс гадна хүүхдүүдэд зориулсан Multix хүүхдүүдэд аз жаргалтай эрүүл өсөхөд туслах юм гайхалтай бүтээгдэхүүнтэй болсон байна. Таны мөрөөдөл бол маш олон хүний мөрөөдөл. Маш олон хүмүүсийн мөрөөдлийг биелүүлцгээе. За тэгээд удахгүй 2026 он болох гэж байна. 2026 онд бид нар амжилтаа 10 дахин үржүүлэх болтугай. Хүн болгон захирал цол хүрэх болтугай. За тэгээ бүгдээрээ мөрөөдлөө биелүүлээд дэлхийд даяар аялъя. За тэгээ гэр бүл ойр дотныхонд эрүүл энхийг хүсэн өрөөе. 2026 онд бид илүү хүчтэй байх болтугай. Бүгдээрээ Marine Health-тай хамт илүү том оргилын өөд явъя. Сайн байцгаана уу эрхэм түншүүдээ. Marine Health Оросоос та бүхэнтэй холбогдож байна. Намайг Сэргий гэдэг. 2025 он бидний маш баялаг жил байлаа. Шин цолоор үнэхээр баялаг байлаа. Энэ жилийн хугацаанд бидэнтэй 2559 зөвлөх нэгдсэн. Үүнээс 1086 түншинд менежер цол хүрч чадсан байна. 439 хүрэл менежер, 184 мөнгөн менежер, 64 алтан менежер, 18 цагаан алтан менежер шинээр төрж 3 захирал Мөн 2 суудан захирал төрсөн байна. Үүнээс гадна бид нар газар зүйн хувьд тэлж байна. Татарстан болон Кавказад шинэ хотууд нээлттэй хийсэн. Үүнээс гадна бид нар Сибирийг баг багаар нээгээд тэлээд явж байна. 2026 онд та бүхэндээ өвдөхгүй байхыг хүсэн юмор байна. Өвдөхгүй эрүүл энх байж Mari Health компанитай орлогоо нэмэгдүүлээ. Шинэ оны мэндийг та бүхэндээ хүргье. Эрхэм хүндэт Mari Health компани түншүүд болон хамт олон минь ээ 2025 он өндөрлөг төхөж байна. Өсөлт хөгжил гайхалтай амжилтын жил байлаа бидний хувьд. Би хүн тус бүрд итгэл хандуулж мэргэжлийн түвшинд ажиллаж байсан та нарт баярлалаа гэж хэлмээр байна. Өнгөрсөн ондоо бид нар Азербайджаны зах зээл дээр Mari Health компани байр суурийг бичүүлж чадлаа. Бид нар шин маркетингийн аян хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж гайхалтай үйлчилгээнүүдийг нэвтрүүлсэн. За тэгээ багууд маань гайхалтай өсөлтийг үзүүлж, лидерүүд байр сууриа бэхжүүлж болцлын гайхалтай төвшнүүдэд хүрсэн. 2025 он Mari Health нь зүгээр нэг компани биш ээ. Сайхан нэгдсэн бодол зүтгэлтэй хүмүүсийн нэгдэл нийгэмлэг юм байна. Тогтвортой өсөлтийг бий болгодог газар юм байна гэдэг нь тодорхой болсон. Бид нар өөрчлөлтийн үед ч гэсэн урагшилж чадна гэдгээ харуулсан. Бид нар амбицтай зорилго тавьж түүндээ хүрж байна. 2026 он та нарын хувьд шинэ боломжоор дүүрэн байх болтугай. Олон амжилттай төсөл, тогтвортой өсөлт бий болох болтугай. Маргаашийн өдөртөө бид нар илүү итгэлтэй болж байна. Та бүхэнд эрүүл энх, сайн сайхан бүхний хүссэн өрөөе. Мөн мэргэжлийн түвшинд бизнестэй олон сайхан амжилтуудыг гаргаарай. Шинэ жилийн мэндийг хүргэе. Шинэ жил та нарын хувьд итгэл дүүрэн, гайхалтай амжилт дүүрэн байх болтугай. Азербайджаны гүйцэтгэх захирал Элчин Гүзайнов та нартаа мэдчилж байна. 2025 он бидний хувьд үнэхээр онцгой жил боллоо. Өсөлт хөгжил, тэлэлт, мөн гайхалтай үр дүнгуудыг авчирсан жил байлаа. Монголын зах зээл нэлээд залуу ч гэсэн бидний борлуулалт 180%-аар өссөн байна. Харин түнш болон хэрэглэгчдийн тоо 2 дахин өссөн байна. Өнөөдөр Mari Health-тэй хамтаар 10,000 гаруй түнш хэрэглэгчид Монголдо өсөж хөгжөөд байна. Тэд нар манай компанийг өөрсдөө сонгож бүтээгдэхүүнүүдийн өөр нөлөөг боддоор мэдрээд байгаа хүмүүс. 2025 он шин шинээр шин амжилтуудын жил байсан. Монголд анхны суудан захирлууд төрлөө. Мөн анхны азтнууд маань, анхны лидерүүд маань автобонусаа хүртээд байна. 2023 онд манай аялал ердөө 5 алтан менежерээс эхлэж байсан. Одоо тэгэх юм бол Монгол улсад 45 алтан менежер байна. 9 цагаан алтан менежер, 5 захирал, мөн 2 сувдан захирал хөгжөөд явж байна. Энэ бол ердийн нэг өсөлт биш. Энэ бол системтэй ажиллагааны үр дүн, компанитай итгэсэн итгэл, өдөр тутмын хичээл зүтгэлийн үр дүн юм аа. 2025 онд 4-р сарыг онцлохгүй байхын аргагүй. Компани ерөнхийлөгч Арман Айдусович өөрийн биеэр Монголд зочилсон. За тэгээд Монголын хамгийн томоохон арга хэмжээн дээр тайзнаа гарсан байгаа. Энэхүү арга хэмжээгээр 800 гаруй түнш цугласан. Энэ уулзалт бидэнд гайхалтай эрч хүч, энерги өгсөн. Компанитай итгэх итгэлийг өгсөн. Гайхалтай ирээдүйд бид нэр итгэх болсон. За тэгээд компани ерөнхийлөгч бидэнд гайхалтай бэлэг барьсан. Японоор зочлох боломж. За түншүүд маань Японоор зочлоод, Japan Bioscience үйлдвэрээр зочлоод 5 хотоор аялсан. Үнэхээр мартагдашгүй гайхалтай дурсамжийг бүтээж чадсан. Энэ жилийн хугацаанд Монголд томоохон арга хэмжээ болсон байна. 2 алтан менежерийн академи мөн 50 гаруй сургалтын хөтөлбөр хэрэгжсэн байна. Бид нар ирээдүйдээ итгэлтэй байна. За тэгээд 2026 он маань тогтвортой өсөлтийн жил байх болов уу гэж бодож байна. Гайхалтай үр дүнгууд гарч шин ориглуудыг бид нар байлдан дагуулнаа. Гайхалтай багийнхан та нартаа шинэ оны мэндийг хүргэе. 2026 бидэнд шин боломжуудыг нээж өгөх болтугай. Бид нар хамтдаа Mary Health-тэй хамт гайхалтай амжилтуудыг бүтээнэ. Энэ жил үнэхээр хүчтэй жил байлаа. Амархан байсан болохоор хүчтэй жил байсангүй, та нар өсөлтийг сонгосон учраас үнэхээр хүчтэй жил байлаа. 2025 онд олон шинэ лидерүүд төрж гарчээ. Гайхалтай системтэй ажлын үр дүнгууд гарсан байна. Шинэ түншүүдийн тоо гэх юм бол 800 мянгад хүрсэн байна. Улс орон болгонд маш олон идэвхтэй мэргэжлийн түвшинд ажилладаг хүчтэй баг командтай, нэгдсэн баг командтай лидерүүд бий болсон байна. Шинэ менежерүүд гэх юм бол 4000 гаруй байна. Хүрэл менежер гэх юм бол 1700 гаруй. Мөнгөн менежер 700 гаруй, алтан менежер 250 гаруй байна. Цагаан алтан менежер гэх юм бол 67. Захирал цолтон 21, мөн сувдан захирлууд 11 төрсэн байна. Мөн мэдээж хэрэг нэг Индрамил захирал төрсэн байна. Монголд анхны сувдан захирал төлсөн байна. Энэ бол зүгээр нэг тайлангийн төлөө гаргасан тоонууд биш ээ. Энэ тооны ард өөрийнхөө амьдрал амжилтыг гартаа атгасан хариуцлагатай гайхалтай хүмүүс зогсож байгаа. Бид нэр үр дүн харж байна. Бид нар энэ үр дүнг үнэлж байна. Үнэхээр их бахархаж байна та нараараа. 2025 оны онцгой бахархал бол сургалт байлаа. Бид нар түншүүдийнхаа сургалт мэдлэгт хөрөнгө оруулаад зогсохгүй сэтгэлгээг нь өөрчилж чадсан. Улс орон болгонд бид нэр түншүүдтэй бүх төвшөнд зориулаад сургалт зохион байгуулсан. Хүрэл арга хэмжээ, мөнгөн үдшилэг, алтан менежерүүдийн конференц болов платинум шиг лидерүүдийн зөвлөл, захирлуудын зөвлөл гэх олон арга хэмжээ зохион байгуулсан. Хамгийн гол нь Marine Health компани олон улсын хэмжээнд бизнес академи ажилуулдаг байгаа. Үүгээр дамжуулан манай лидүүд, манай түншүүд тасралтгүй өсөж хөгжих боломжтой байна. Хувь хүний хувьд ч гэсэн, бизнесийн хувьд ч гэсэн хамгийн шилдэг топ лидерүүдээс суралцах боломж бүрдээд байна. 2025 онд бид нар онлайн сургалтын системийг маш идэвхтэйгээр нэвтрүүлсэн. Эхлэлийн семинарууд, бизнес эрчимжүүлсэн сургалтуудыг хувьцаа эзэмшигчид маань орсон. Өдөр болгон 7 хоног болгон бүтээгдэхүүний сургалт ороод компани хувь гайхалтай өсөлтийг бий болгоод байна. Жилийн хугацаанд 160 мянга гаруй түнш манай сургалтын арга хэмжээнүүдэд оролцоод бизнес академид суралцсан байна. Мянган мянган түншүүд өөрсдийн ур чадвараа бэхжүүллээ. Өөртөө илүү итгэлтэй, илүү мэргэжлийн түвшинд ажилладаг болсон байна. Энэ бол бизнесийг босгох үндэс суурь юм шүү дээ. Мэдлэг гэдэг бол актив хөрөнгө. Та харин энэ активаа үржүүлсээр байна. Эрхэм хүндэт түншүүд, шинэ оны мэндийг хүргье. Энэ онд мөрөөдлүүд илүү ойр боллоо. Автомашины бонус, байрны бонус, энэ бол зүгээр нэг бэлэг биш, энэ бол системтэй ажилласны үр дүн юм аа. Бидний гардуулсан машин бүр, орон байр бүр баталж харуулж байна шүү дээ, тэ? Marine Health-тэй хамт гайхалтай сайхан бизнес бүтээж болдог юм аа. 6000 гаруй хүн болцлын урамшууллыг мөнгөөр хүлээж авсан байна. Мөн статус цолоороо хүлээн авсан байна. Менежерээс захирал хүртэл 12 хүн мөрөөдөө биелүүлээд гайхалтай автомашины бонус авсан байна. Хамгийн гол нь бид нар бас булаахан, аятай, тухтай сайхан байраа бэлгэнд авсан байна. Та нарын зорилго биелж эхэлж байгаад бид нар үнэхээр баяртай байна. Бидэнтэй хамт та нар үнэхээр гайхалтай бизнес бүтээж чадаж байгаад үнэхээр баяртай байна. Дахин нэг удаа шинэ оны мэндийг хүргье. Хүн тус бүр өөрсдийн мөрөөдлөө биелүүлэх болтугай. 2025 он үнэхээр гайхалтай ирч хүчээрээ бид нарт дурсагдан үлдэх нэ. Үнэхээр гайхалтай арга хэмжээнүүдийн дурсан бүтээгдсэн байна. Бизнесийн өдөрлгүүдээр бид нар компанийн хувьд сургалтын системээ гайхалтай тэлж чадсан. Бид нар өдөр бүр хүчин чармаал гаргаж байгаа хүн болгоныг сайшааж амьдралаа илүү сайхан болгож өөрчлөхөд тусалсан. Зуны үдэшлэгүүд бидний хувьд үнэхээр гайхалтай эерэг эрч хүчээр дүүрэн арга хэмжээнүүд болж өнгөрсөн. Бидний бас маш том гайхалтай дурсамж гэх юм бол компанийн 6 жилийн ой. Бид нэр компани масштаб, нэгдмэл байдал, соёлыг олж харсан. Та үүнийг өдөр бүр бүтээж байгаа. 3000 гаруй түнш, лидерүүд компани хамгийн гайхалтай арга хэмжээгээр уулзсан байна. Бидний хайртай компани төрсөн өдрийн баяраар бид бүгдээрээ уулзсан. Marine Health гэдэг бол зүгээр нэг бизнес биш. Дэлхийд дахнаа хамгийн хүчрэх хүмүүсийг нэгтгээд байгаа нийгэмлэг юм аа. В 2025 онд компани бүтээгдэхүүнүүдээ олон нэр төрлөөр баяжуулсан. Шинэ бүтээгдэхүүнүүдийг нийлүүлнэ гэдэг бол зах зээлээ тэлж байгаа хэрэг, хэрэглэгч үйлчлүүлэгчдэд бас хайр халамжаа хүргэж байгаа хэрэг. Энэ жил бид нэр коллагенийг нэвтрүүлсэн. Гоо сайхан үе мөчийг дэмдэг гайхалтай бүтээгдэхүүн. Хинка балаас өдөр тутмын зайлшгүй хэрэгтэй амин дэмэрдэс бодисуудыг нөөцийг хангах бүтээгдэхүүн. Үүнээс гадна хүүхдүүдэд зориулсан гайхалтай мультивитамин нийлүүлсэн байгаа. Бид нэр бүтээгдэхүүний нэр төрлөө бэхжүүлж чадсан. Итгэлээ нэмэгдүүлсэн. Мөн брендийн байр сууриа баттгаад байна. Бас бяцхан нууцаасаа хуваалцъя. Энэ бол ердөө эхлэл. Шинэ ондоо бид нэр та нарыгаа маш олон шинэ бүтээгдэхүүнээр бас баярлуулах болно. Быстрым и уверенным закрытием статуса жемчужного директора. Это результат дисциплины, сильной команды и правильных действий. Гордимся вами. Только вперед, к новым вершинам и еще более высоким статусом. Аялал 2025 он гайхалтай дурсамжийг бидэнд үлдээлээ. Marine Health-ийн хувьд 2025 он аяллын жил боллоо. Бидний зохион байгуулсан аяны хүрээнд зөвлөхөөс авахуулаа сувдан захирал хүртэл 522 түнш дэлхийн 8 улсаар аялсан байна. Энэ аялал дөнгөж эхэлж байна. 2026 онд бидний Хайнан болон Египтийн аялал хүлээж байгаа. 40 гаруй хүн бараг л болзлоо биелүүлээд байна. За тэгтээ хамгийн гол аялал бол таны өсөлт хөгжлийн аялал юм шүү. Ийм сайхан хүчтэй, жинхэнэ бодит жил бэлгэлсэн та нартаа маш их баярлалаа. Сайн байцгаана уу? Marine Health компани эрхэм хүндэт түншүүд та бүгдэд үнэхээр их талархаж байгаагаа илэрхийлье. Бид нар хамтдаа гайхалтай замыг туулаад явж байна. Өнөөдөр бид нар улс орнуудын үр дүнг хараад байна. Энэ үр дүнгийн ард хүмүүс, баг, шийдлүүд байгаа. Маш том ажлын үр дүн байна. 2025 он Marine Health-ийн хувьд тогтвортой өсөлт, системтэй өсөлтийн жил байлаа. Бидний хувьд тоогоор өсөө зогсохгүй түншүүдтэй гайхалтай боломжийг олгох нь гол зорилго байсан юм. Бизнесээ бас өсөж хөгжих, мөн маргааш өдөртөө итгэлтэй байх нь бидний хувьд маш чухал. Мөн 2026 онд бид нэр эдгээрийг бас л анхаарлынхаа төвд барих юм аа. Түншүүдийнхаа боломжийг илүү хөтөлье. Өөрөөр хэлэх юм бол бизнесийн илүү олон багаж хэрэгслийг танагт өгнө. Илүү их өсөлтийн боломжийг олгоно. Мөн үнэхээр үр дүнгээ өгдөг шийдлүүдийг гаргана гэсэн үг. Ирэх жил бид нар бүтээгдэхүүний нэр төлөлтөө олшруулна. Marine Health зөвхөн эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн чиглэлээр төдийгүй өөр бусад чиглэлээр гайхалтай өсөлт хөгжлийг гаргах болно. Үүгээр та нар бахархаж итгэлтэй байж болно. Үүнээс гадна лидерүүдийг хөгжүүлнэ гэдэг бол маш чухал. Бид нар бизнесийн академи илүү баяжуулна. Шин шин сургалтын хөтөлбөрүүдийг нийлүүлнэ. За тэгээд түнш бүр өсөж хөгжих тэлэх боломжийг бүрдүүлэх юм аа. Миний хувьд энэ жил юуг баталсан бэ гэхээр Marine Health-ийн эрч хүч хүмүүс юм байна. За энэ хүмүүс брэндтэй итгэдэг, хамтдаа урагшилдаг. Би та бүгдэд хүн тус бүр маш их талархаж байна. Бидэнд итгэж байдагт баярлалаа. Бид нар 2026 оныг маш итгэлтэйгээр гарч байна. Та бүхэнтэй хамт 2026 оноо илүү хүчтэй, илүү итгэлтэй, илүү том өсөлттэй байцгаая. Шинэ ондоо та бүхэндээ сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Танд болон таны хайртай хүмүүст сайн сайхныг хүсье. Эрхэм хүндэт түншүүдээ, та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэе. 2025 он бидэнд маш чухал зүйлийг баталж харууллаа шүү дээ, тэ. Marine Health бол маш хүчтэй системтэй, хүчтэй багтай, гайхалтай ирээдүйтэй компани. Би түншүүдтэй бидэнд итгэж, зоригтой байж урагшилж байсан талархал илэрхийлье. Мөн компани ажилтнуудаа баярлалаа. Хариуцлагатай байж өдөр бүр хамтын зорилгодоо маш гайхалтай хувь нэмрийг оруулж ирсэнд баярлалаа. 2026 онд бид нарыг шинэ бүтээгдэхүүнүүд, шинэ боломжууд угтаж байна. Хиймэл оюун ухааны нэгтгэх нь мөн шинэ шинэ аялах боломжууд гарна. Бид нар алхам алхмаар ирээдүйг шинээр бүтээж байна. Шинэ онд шинэ амжилтуудаар дүүрэн байцгаая.